Сая хавар батлагдсан байгууллагын багцхойлуудаар байгууллагын нөхөн сэргээлтийн болон нөлөөлөх хөндлөгийн стандартууд нэлээд өндөр түвшинд хүрсэн. Хүрсэн байгаа учраас одоо энийг сайн хэрэгжүүлээд энэ дээр хатуу байршлуулалттай байх хэрэгтэй. Нөгөө төгөр одоо сэргээлт хэрэгчин хөдж цэвэр технологи аль болох нүүрс төрөгч баг гаргадаг эрчим хүчний шинжилгээтэй тийм ногоон технологиудыг дэмжих хэрэгч хол байгаа. Тэгэхээр энэ дээр бас засгийн газар саяныхаа мөрөөдлөөрч нэлээд олон залтуудыг оруулж чадсан. Одоо энэ чиглэлийн үйлдвэрлэлд хөрөнгө оруулалтыг бол дэмжнээ. Тодорхой хэмжээнд шаардлагатай бол иргэн байгууллагуудыг татаас одоо үзүүлнэ, дэмжлэг үзүүлнэ гэсэн залтууд нэлээд орсон байгаа. Дэлхийн даяар аливаа үйлдвэрлэл үйлчилгээ явуулах зөвшөөрлийг өгөхдөө байгаль хэр халгүй вэ гэдэг асуултыг асуудаг болоод байна. Олон улсын стандартаар бол уул уурхай лицензийг олгохдоо нөхөн сэргээлтийн төлөвлөгөөг нь харж шийддэг. Тэрнээс уул уурхай эхлээд 20 жилийн дараа энэ талаар ярьдаггүй. Ийм л дэлхийг хөгжиж байгаа уул уурхайтай Монголын хууль хяналтынхан мөрдмөр байгаа юм. Юуны тулд ногоон хөгжлийн яамтай боллоо? Энэ талаар анхаарна гэж сайд намлж байна.